Like sugar on my tongue, tongue, tongue. Your За, тэгэхээр өнөөдөр бөөнөрөө уугар бингээр chicken roll болон жимсний чоноолоор аягүй гоё зүйлүүд хийж үзэцгээе. Мэдээж эхлээд материалуудаа бэлдээд, за дараагаар нь халсан хайруулын таван дээрээ уугар бингээ хийж шарна. Ер нь 4-5 минут орчим хайрагдаад болчихно. За, гурил маань хайрагдаад дууссаны дараа тахианы махаа бэлдээд соусуудаа бэлдсэн байгаа. За, би болохоор энэ удаадаа майонез ашигласан. Майонезаа түрхэснийхээ дараа, за дээр нь өгөрцөн, помидор, тахианы махаа хийж байгаад ороогоод болсон. Дээр нь нэмээд бага зэргийн халуун ногоотой соус бас нэмж өгсөн. Тэгвэл илүү чавь амттай болох гэж бодоод. За, сүүлдээ нь амтлах үйл явц. Амт нь ер нь бол маш гоё болсон мэлээ. Би нь өөрөө бүр аймар гоё амттай мэлээ. Зүгээр энгийн шөлтөө хоол ч юм уу, янз бүр юмтай баяжуулаад идэхэд бол маш гоё амттай байсан. Ер нь оройн хоолондоо ч юм уу, өдрийн цайндаа идчихээд бол аягүй тийм гоё хөнгөн үеиг санагдсан. Та хэд ч гэсэн туршаад үзээрэй.